Манайхан ч нөгөө paper хайж олно гэдэг чинь бас Монголд чи алаан байхгүй юу гэдэг шиг. Бүр болтхон байхлаар би ч одоо нөгөө хуучин лабда ажиллаж исэн одоо энэ тэнд гадны их сургуулиуд дээр байгаа одоо холбоо сүлбэрүүг л явуулдаг шүү дээ. Энийг найздаа нэг татаад өгөөч гээл. Тийм. Яг тэгээд нөгөө хулгай сайт л ашигладаг юм л нөгөө олдохгүй байгаа paper-уудыг тэрийг нэрээ бид бүхэнд ярьж өгөөч. Ямархой арга байдгийг. Одоо энэ Science Hub гэдэг. Тэгээ энийг бол нэлээд өргөн ашигладаг. Энэ том том нөгөө хэвлэх journal хэвлдэг газруудын бүгдийн hackerд цэ юм юу сайт гэдэг. Одоо Elsevier, Springer, Web of Science тэгэл Америкийн том том сэтгүүлүүд нөгөө Royal Academy энтрийх ч юм те. Тэд нар бүгдийн hackerд цэ юм Science Hub гэдэг. Тэгээ энэ линк нь өөрчлөгддөг л дөө. Гэхдээ Science зураас Hub гэдэг нь өөрчлөгддөггүй юм. Ардлынхны энэ EC өргөтгөлний өөрчлөлттэй байдаг. Яг тэр нөгөө энэ чинь бас цаанаас нөгөө харилцаа холбоо мэдээллийн гадраас нь ингээд устгаад линкийг устгаад яваад байна. Тэнгүүд мань хүн өөрөө нөгөө юугаа өргөтгөлөө өөрчлөлөө яваад. Доменыг өөрчлөлөө яадаг юм бэ? Тэ нөгөө манай хулгай кино тавьдаг сайт шигэл. Тий, яг л тийм. Өөрчлөлөө яадаг юм байна. Тий. Тэгээ энэ дээр бол яг хуу гарчгийн тавьж болно, UR буюу холбоосын тавьж болно. Та юу ягач ер зэн өвшө нөгөө за тэгээ. Google Scholar дээр нэг одоо татаж авах боломжгүй нэг paper-ыг надад харуулж өгөөч. Яг ингэж болох юм байна. За би өөрийнхөө зүгээр судалгааны сэдвэр Lotus Boltzmann гээл ингээл хай те. За тэнгууд одоо татаж авах боломжгүй юу байна? Наач нэг нь 2006 оных байна тэр. За энэ нэг annual review гээд энийг яач. Энэ дээр бол PDF баг байна тийм ээ. Тийм байна. Гэтэ энэ дээр өөр дээр нь юу байж магадгүй. А тийм байна. Download PDF гээд байна. Байна уу. За энэ дээр дараад үзье. Тэгэхээр юугаар нэх хэвэл доо. Наад би бэлэн байгаа. Би үзүүлчих юм уу? 32 евро төл гэж байна тийм ээ. Бишээ доллар төл гэж байна тий. За тэнгууд энэ DIO гээд байгаа. DIO дугаар нь. Аха. Digital Object Identifier гээд. За энэ бол нөгөө давтагддггүй юм дугаар байгаа. Өгүүлэлүүдэд өгөгддөг. Энийг копидж аваад за тэгээ энэ дээр ингээд паст хийгээд open гингүүд гарч ирнэ. За зарим тохиолдолд бол гарч ирдгүй. Тэр нь ямар тохиолдол байх вэ гэхээр шинээр хэвлэгдсэн. Одоо ч нөгөө журналын сэтгүүлүүд чинь одоо 2-3 сарын дараа гарах ямыг урьчлаад гаргацдаг. Тэр тохиолдолд арай орж ирээгүй байдаг. Нөгөө их сургуулиудын номын сангууд эхлээд худалдаж авдığım байнал та зарим тохиолдолд. Журналуудын сэтгүүлүүдээс тэнгуү тэрийн замаас нь хулгайлдаг ийм л сайт юм байна л да. Ер нь ажиллаж байна. Чин өстой гоё юм байна. Миний нөгөө гуугаад байгаа аргыг чинь одоо сайхан товчлцсан байх шүү дээ ерөөсөө. Тий. Ер нь энэ нэлээ их ашиглагддаг. Гэтэ зарим одоо Солонгосын ч юм уу, Хятадын ч юм уу эсвэл Японы тийм нөгөө эрдэмшилгээний сайтууд руу арай нэвтэрч чадахгүй байгаад л энэ. Яг нөгөө Европ, Америкийн англи хэл дээрх юмнууд руу л чөлөөтэй нэвтрээд байгаа. За ингээд энүүгээр бол нөгөө олдохгүй байгаа юм удаа олоо татаад авчин татаж аваад ингээд ашигласны дараа бол танаас та яг энийгээ яаж худалдаж авсан эн чинь яг одоо худалдаж авсан юм уу хулгай сайтар авсан юм уу гэж асуухгүй л дээ нөгөө асуухгүй л дээ тэрийг бол трек хийх систем байхгүй байгаа шүү дээ одоохондоо тийм учраас айлт байхгүй гэж бод. Яг энэ зарим Science Hub-ыг бол нөгөө мэдээлэл алддаг энтер гээд яриад л байт юм билээ нөгөө таны компьютераас мэдээлэл дамжуулдаг энтер гээд тэрийг би бол нэг сайн юу ахгүй юм уу итгэхгүй юм уу зүгээр яг л ашиглал байд шүү дээ. Ямар ч нэг мэдээлэл алдлаа гэдэг одоо юу ч алдах юм тий. Сүртэй юм байхгүй юм чинь гэж одоо тий.